Гэмт хэргийн мөрөөр. Цагдаа нар үргэлж сэрэмжтэй байх ёстой. Тэдний эргэн тойронд юу ч тохиолдож болно. Ялангуяа тэднийг амьдаар нь үлдээхийг хүсэхгүй сэжигтнүүдтэй нүур тулсан үед. (2024 оны 9 сарын 16-нд Fairfax County-гийн цагдаа нар 33 настай Сидни Уилсны сэтгэл зүйчийн хүсэлтээр түүний орон сууцанд очжээ. Тэд хаалгыг зөөлөн тогшоход Сидни хэсэг хугацааны дараа онгойлгож, гинэт уурлаж уцаарлан хаалга хаав. Харин хоёр дахь удаага хаалгаа нээх үед нөхцөл байдал хурцдав. Сидни цагдаагийн тушаалыг үл тоомсорлож, занал хийсэн байдал үзүүлжээ. Шууд аюул тулгарсан тул түүнийг буудсан байна. Сидни эмнэлэгт хүргэгдсэн ч нас барсан бөгөөд цагдаа гэмтэл авсан ч азар хөнгөн бэртэж үлдсэн байна. Энэ эмгэнэлт явдал нь сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой дуудлагын урьдчилан таамаглашгүй гарч болох үйл явдал юм. Цагдаа нар хутгатай иргэдийг занал хийлж байна гэсэн дуудлага авчээ. Ахлах дислэгч Коди Рожерс болон түүний баг шуурхаа ирж, тушаал өгч захилгаан шок хэрэгсэн ч сэжигтэн хариу үйлдэл үзүүлсээр байлаа. Энэ нөхцөл байдал нь хэдхэн секундын дотор хурцдав. Сэжигтэн гинэт хутгатаагаар цагдаа руу дайрч, цагдаа нар өөрсдийгөө болон бусдыг хамгаалахын тулд буутахаас өөр сонголт байсангүй. Орилдон Үүмэн самуун дунд сэжигтэн газар дээрээ амиа алджээ. Хожим нь сэжигтэн Сержио Грувер гэдэг нэртэй нэгэн байсан бөгөөд ойролцоох нэг эргэн хутгалуулсан ч газар дээрээ түргэн тусламж үзүүлж амь насанд халгүйгээр өнгөрсөн байна. Энэ үйл явдлын дараа газар дээр цусны толбол нотлох баримт болон үлджээ. Энэ бол хүйтэн зэвсэг барьсан этгээд нэгэн мөчийн эсэргүүцэл хэрхэн үхэлд хүргэж болох талаар сануулга байв. Намгүм хороололд цагдаа нар дуудлага аван шуурхаа иржээ. Уурлаж хорссон этгээдийг хөрөнгө сүйтгэж амар тайван байдал алдагдуулсан талаар дуудлага ирсэн юмсанч. Тэднийг ирэхэд нь сэжигтэн Майк төрөмгийн авир гаргаж зэвсэгт мөргөлдөөнд бэлэн байгаа нь илт байсан байна. Okay, well get out of here. Put your hands up. I can't see hands. Yeah, you are. Олон удаа анхааруулсан ч Майк гинэт халаас руугаа гараа шургуулж гэрлүүгээ гүн оржээ. Цагдаа нар түүнд цахилгаан шок хэрэгэлсэн ч нөлөөсөнгүй. Нөхцөл байдал маш хурдан өнгөрч удалгүй буун дуу хорооллоор нэг цойрайтав. Газарт унсан ч сэжигтэн сүүлчийн орлогоороо буурууга гараа сунгасан байв. Сэжигтэн Майк нэмлэгт хүргэгдсэн ч шархаа даалгүй нас оржээ. Хэрэг болсон газраас Глок маркийн буу илэрсэн байна. Өрзөлийн маргаанаас эхэлсэн энэ хэрэг эцэстээ эмгэнэлт хэрэг болж хувирчээ. Нэгмөр тооцоо бодохоор ирсэн сэжигтэн эцэст нь амь насаараа төлсөн юм. (2024 оны 9 сарын 17-ны өглөө Хьюстны намгүм хороололд айдас хүч дагуулсан нэг үйл явдал болов.
Цагдаагийн газарт 712 Алтурн драйв дахь газар дээрэм гарлаа гэсэн 911-т дуудлага иржээ. DoorDash хүргэлтийн ажилтан мэт дүрсгсэн 2 эр хүүхдтэй асарч байсан эмэгтэй гэрлүү нэвтэрсэн байна. Hey, let me see your hands! Let me see your hands! Let me see your hands! Come here, sweetheart, come here! Come here! Let's see your hands! Get on the ground, get on the Shots fired! Shots fired! Where's he at? Hey, officer shot! Officer shot! We got one fleeing! Don't you fucking move! Scott, you okay? Male on the dark hoodie, jump in the back fence, going northbound. What's going on? What's going on? Hey, let me see your hands! Let me see your hands! Let me see your hands! Come here, sweetheart, come here! Come here! There's another book. Anyone else? Ow! Shit! Ow! Ow! Fuck! 28! Oh, shot! Officer shot! Officer shot! One bleeding! Scott, you okay? It's okay. Oh my God. 20, I'm shot! Барьцаалагдсан хүмүүсийг аврах ажиллагааны үеэр нэг сэжигт нь гинт арын өрөөнөөс гарч ирэн гал нээж офицер Скот Дерригийн хөлөнд нь буудаад оргон зогтжээ. Харин түүний хамсаатан Майкл Перрис галдогоонд баривчлагдсан байна. Офицер Дерри яаралтайгаар Memorial Herman эмнэлэгт хүргэгдэж хөлөндөө мис цасл хийлгэн азар амьд гарчээ. On Blanford going towards Antoine, red shirt, black pants, has a blue shirt, getting pants. Kowalski Butters, the truck is 7215 Blanford. Is there anything on you? How many people are in here? Is there another guy or just two? It was just 7215 Blanford. That's one driver, someone else is behind. Sidewalk of Antoine. Antoine and Blanford. We got several units. Red one, this is over there. Units out there. Oh, you're blocking me. Don't block me. Get down! Get down on the ground! Get down on the ground! Get down on the ground now! Get down! Get down on the ground! He's over there! Get down on the ground! Raymond Perez, Michael Perez болон 3 дахь сэжигтэн Garcia Chavez нарт зэвсэгт дээрэм цагдаа талдсан мөн өхөлд хүргэж болох дээрмийн хэрэг үйлдсэн зэрэг хүнд гэмт хэргийн зүйл ангиар яллах болсон байна. Энэ хэрэг орон нутгийн иргэдийг зочроосон бөгөөд гэмзэмгүй хүнийг хамгаалахын төлөө цагдаа нар ямар аюултай нөхцөлд нүүр тулдгийг тодааруулжээ. 2021 оны 3 сарын 7-ны шөнө Брүклиний цагдаа нар сэтгэл санааны хувьд доторгүй нэгэн нэртэй холбоотой гэр бүлийн хүчирхийллийн дуудлагад очижээ. Нью-Йорк хотын цагдаагийн газар шуурхаа хөдөлж зэвсэгт мөргөлдөөнд бэлэн байв. Цагдаа нар шатаар алхаж дээш гарах мөчөд сэжигтэн гинэт буу гарган гал нээж бүх зүйл үүмэн самуунд автав. Цагдаа нар нийт 23 сумаар гал нээсэн бол сэжигтэн нийт 3 удаа буудаж 4 офицер шархтжээ. Гал нээсний дараа бөөний утаа өдөгссөн ба цагдаа нар хоошоо ухрахад хүрсэн байна. What's going on? Fed up with all you motherfuckers, man. What you got on? Hey, wake up, Sister Issue now? What's going on? Yo, Sister Issue, bro!
misunderstand me. Tell me what y'all stop. Make sure you got your perk on. You know you got us, man. I'm having all that stupid shit, right? You called? Huh? Yo, this still hurt. Oh, yo, put the gun. С ижигтэй Рашид эцэст нь баривчлагдаж хүнд ял хүлээхэр болжээ. Энэ хэрэг нь сэтгцийн асуудалтай хүн буу хэрэглэх үед цагдаа нар ямар асар хэрсэлтэй тулгардгийг тод сануулсан эмгэнэлт хэрэг болсон юм. Америкийн цагдаа нар тэрч бүх хилээ дэлхийн өнцөг булан бүрийн цагдаа нараа бусдын амь насыг хамгаалахын төлөө өөрийн амийг дэнчин тавьдаг хүмүүс. Тэдний ажил бол энгийн мөрдлөг биш. Өхөл амьдралын зааг дээр гаргах шийдвэр юм. Энэхүү контент бол тэр мөч. Камерын өмнө юу болж өнгөрдгийг үнэнгээр нь харуулах болно. Энэ хүрээд бидний сонгосон гэмт хэрэг дуусч байна. Дараачийн гэмт хэрэгээр мөгдөрөө уулзтлаа баяртай. Гэмт хэргийн мөрөөр